За, шинэ mouse-ны нэр нь болохоор ийм Heat Scan Hyperlight гэдэг mouse байна заяа. Энэ ийм ингээд юм асгасан шүү, sorry. Ийм mouse байна. Хайрцагтайгаа бол ингэж харагдаж байна. Тэгээ энэ mouse болохоор нөгөө Viper шүү дээ. Viper-тэй төстэй mouse маш хөнгөн. Тэгээд гарных нь барилт надад аймар таалагдсан. Аймар хөнгөн, guys. Доод нь юм. Барилт нь аймар гоё. Даралтнаас гоё юм сонсч байна уу? Даралт нь гоё зөөлхөн юм байна. Ваа, шинэ mouse. Вау. За, дотроо эндээс нь татах юм шиг байна. Оо, энэ dongle юм биш. Dongle нь ийм маягтай юм байна. За, энэ dongle юм байна. Би сая ингээд татаж онгойлгод юм болов гэсэн чинь. Хөөрхөн dongle би нарай. Загварлаг нас. За, тэгээд дотор талаас нь хэдүүлээ USB-г авчихна. За, энэ болохоор USB нь гарч ирж байна. За, барилт бол ингэж харагдаж байна заяо. Цэнхэр өнгөтэй байх юм бол 100% цэнэгтэй, оранж өнгөтэй байх юм бол цэнэглэж байна. Улаан байх юм бол 20-оос бага хувийн цэнэгтэй байна шүү гэд тэгж байна. За, энэ бол ингэж орох юм шиг байна те. Одоо нэг нь ийм хэлбэртэй байна заяо. Ингэж наах юм шиг байна. Хэлбэр нь бол таарч байна. За, яг гоё тааруулаад ингээд үү? За, тэгэнгүүт биш үү? Энэ чинь энэ босоо нь эндээ юм байна л даа. За. Энэ ийм хэлбэртэй нь эндээ юм шиг байна. Дээд талдаа. Зөв ингээ болцсон уу? Аяна. Шинэ маустай боллоо. За, God mode дэлгүүртээ баярлалаа. 20К хүрсэн. Та нартай хайртай шүү. Бүгдэнд маш их баярлалаа.